Орон төргийг за шатхууны үн дэлхийн зах зээлд буурсан ч Монголд бензиний үн буурахгүй байгаа юм. За хэдийгээр үе шаттайгаар бууруулна гэж уул уурхаасаа жигжит хэлж байгаа ч хизэнэс гэдэг нь бас тодорхой байгаа юм а. За гаднаас хараад олцоход байгаа шатхууныг бид Монголдөө үйлдвэрлэх боломжтой. За энэ боломж бол мэдээж газрын тосны боловсруулах үйлдвэр барих юм а. За бидэнд нефтийн 250 сая тонн орчим асар их нөөц бий. За тэгвэл энэ нөөцийг эдийн засгийн эргэлтэнд оруулах шаардлагатай байгаа юм. За бид нөөцөн дээр тулгуурлан баригдахаар төлөвлөсөн дархны газрын цэсний үйлдвэртэй холбоотой мэдээллийг үзэж та бүхэнд хүргэх гэж байна. За улсын хурлын 5 удаагийн тогтоолоор дарханд газрын цэсний үйлдвэр байгуулахар шийдсэн. Ингээдтэй Япон улсын засгийн газрын олон улсын хамтын ажиллагааны банкны буцалтгүй тусламжаар энэ төслийн техник эдийн засгийн үндэслэлийг за Японы техник инженеринг корпорациор хийлгэсэн байгаа юм аа. Техник эдийн засгийн үндэслэлд Японы хамтын ажиллагааны банкны урт хугацааны баг хүүтэй экспортын зээлэр санхүүжүүлэхээр тусгасан. За мөн Японоос тоног төхөөрөмжийг нийлүүлээд Японы инженер корпорац төлхүүр гардуулах нөхцөлөөр байрхаар тусгасан байгаа юм аа. За одоогоор техникийн зураг төслийг Японы Geoda компани гэрээ байгуулан ажиллаж байгаа гэсэн мэдээлэл байна. За дархны газрын цэсны үйлдвэр дээр ажиллаж байгаа ажлын хэсгийн шинжилсэн эдийн засгийн өргөжөөжиг тооцоолсон байгаа юм. Энэ талаарх мэдээллийг хүргэе. За багийнхан дэлхийн зах зээл дээр унчхад байгаа 45 доллар болсон газрын цэсны үнийг за 60 доллар гэж тооцсон байгаа юм аа. Үүнтэй холбоотой графикийг та бүхэнд одоо энэхүү дэлгэцэн дээрээс харуулж гэж байна. За дархан газрын цэсны үйлдвэрийн эдийн засгийн өргөж жилд 1.2 тэрбум долларын нэмүү өртөг бүтээн. За улсын төсөвт 400 сая доллар буюу 700 тэрбум төгрөгийн оруулна. За нэмүү өртгийг нь бол өнөөдрийн ханш буюу 1900 доллараар тооцох юм бол жилд 2.2 их найт төгрөгийн нэмүү өртгийг бүтээнэ гэж мэрэгчлийнх нь тооцсон байгаа юм а. За мэрэгчлийн багийн мөн улсын төсвийн салын үнэ гэгддэг эрдэнэт үйлдвэртэй харьцуулсан тооцоолыг гаргасан байгаа. За газрын тосны үйлдвэр хэрвээ хугацаанд баригдсан бол ямар хэмжээний ашигтай ажиллаж болох байсныг дараах графикаас та бүхэнд харуулж гэж байна. Өөрөөр хэлбэл 2014 онд эрдэнэт үйлдвэр нийт 397 тэрбум төгрөгийн татврыг улсад төвлөрүүлсэн байгаа юм а. За тэгвэл дархан газрын цэсний үйлдвэр хэрвээ баригдсан байсан бол 700 тэрбум төгрөг буюу 1.8 дахин их хөрөнгийг улсын төсөвт төвлөрүүлэх боломжтой байлаа. За харин энэ жил хүлээгдэж байгаа гүйцэтгэл улсын эрдэнэт үйлдвэр бол 380 тэрбум төгрөгийг улсад төвлөрүүлнэ гэж тооцоолсон байгаа. За харин дархны газрын цэсний үйлдвэр хэрвээ баригдсан байсан бол 1 их 80 буюу 2.5 дахин нэмэгдүүлсэн үнийн дүнг улсын төсөвт төвлөрүүлэх тооцооллыг за ажлын хэсгийн багийнхан гаргасан байгаа юм а. За ингээд тооцохоор бид өнгөрсөн 4-5 жилд зөвхөн нэг жилд л улсын төсөвт төвлөрөх байсан 3 их 80 төгрөгийг шийдвэр гаргахгүй улс төрчсөн алхмуудаас болж алдсан байгаа юм. Тэгэхээр уг нь бол энэ төслийг бол 9 онд энэ үйлдвэрийг бол 9 онд эхлээд 12 онд ашиглалтанд оруулахар тэр техникийн эдийн засгийн үндэслэлдээ тусгцсан байсан. Тэгж чадсангүй. Тэгэхээр 4 жил ухаандаа алдчихад байгаа үед дээ. 4 жилд бол одоо 2728 гээд баг 3 их 80-аад төгрөгийн орлогыг одоо улсын төсөвт орохыг алдчихад байгаа байхгүй юу? За 2012 онд шинжилтийн засгийн газар гарч 2 чууда тогтоол гаргасан байгаа юм. За энэ тогтоолд 2015 онд газрын цэсний үйлдвэрийг барьж ашиглалтанд оруулна. За мөн 171-р тогтоол гаргаж төрийн эзэмшлийн хувийг 51% байна гэж заасан байгаа юм а. За гэтэл тухайн үед төслийг ахалж байсан эдийн засгийн яам болон хөгжил шинтэглэлийн хороо татан буугдаж ажил урагшлахаа болсон гэж байгаа юм а. Нэгэнт техник эдийн засгийн үндэслэл нь гарчихсан. За Японы засгийн газараас техникийн судалгааг эхлүүлчихсэн байгаа дархны газрын цэсний үйлдвэрээ ашиглалтанд оруулахгүй байж за дахин газрын цэсний үйлдвэрийн тендер материал аж үйлдвэрийн яамд явагдаж байгаа төслийн багийнхан шүүмжилж байна. Дахиад өнөөдрийн байдлаар эхэлж чадаагүй байгаа учраас бол мөн 1-4 жилийг алдах гэж байна. Тэгээ хамгийн гол нь одоогийн аж үйлдвэрийн яам ийм төсөл одоо байсаар байтал өөр юм ярьж байгаа. За дорнотод 300 мянган тонн тийм үйлдвэр агуулах тэйцүү боловсруулах техник эдийн засгийн үндэслэл боловсруулах тендер зарлаад явж гэнэ гэж байна. За говьд одоо 1 сая ч юм уу 2 сая ч юм уу тонн түүхэд боловсруулах үйлдвэр агуулна гэсэн яриа байгаа л да. Тэгэхээр энд бол одоо байж боломгүй асуудал да. 300 мянган тийм жижиг үйлдвэр чинь бол эцсийн хэрэглээний одоо стандартын бүтээгдэхүүн үйлдвэрлэж чаддгүй. За том том төсөл яригдаж эхэлсэн ч засаг солигдох улс төрийн докторгүй байдлаас олж гацаанд ордог нууц шуулаад байгаа юм. За өмнөх ажлаа доривтойхон хийчгээд дараагийн төслийг үе шаттайгаар хэрэгжүүлж үгддэг байхыг ч мэрэгчлийн хэлж байна. За өмнөхийнхээ ажлыг дараагийн хүмүүс нь гацаадаг байдгийг тасалхгүй бол улс хөгжихгүй ч учир мэдэх хүмүүс тайлбарлаж байна.